Сайн байцгаана уу. За тэгэхээр бид нар өмнө нь анхны бичлэгүүдээ үзсэн нь гэдэг бичлэгийг хийж исэн. Одоо жишээ нь эхнийх нь бол энэ байна зөө. 4 жилийн өмнө гэж нас үе. Дараагийнхаа би за бас бараг 2 жил 1 жил гарантай өнгөрцөн байдаг нас ёо. За тэгэхээр өнөөдөр 3 дугаар хэсгийг нь хийх гэж байна. Магадгүй 4 дугаар хэсэг нь тэгэл бодвол бас хэдэн жилийн дараа л орхол байлгүй. Энэ чигээрээ бараг анхны бичлэгүүдээ үзсэн гэдэг бичлэгүүдээ үзсэн нь гэдэг бичлэг бараг хийчих магадгүй болчоод байна. Ямар ч гэсэн анхны бичлэгүүдээ үзцгээе. Ер нь гол гэж бодсон бичлэгүүдээ бол үзээд явцсан байгаа өмнө нь энд нэг юм бичлэг байгаа байхгүй. Dota 2-ын бичлэг заяа. Энэ гэхдээ бүр 8 жилийн өмнө заяа. За зүгээр энэ оронд зүгээр Мирана Dota ямар амар том юм амар өөр тоглоом байсан юм. Ай. Юу. За ер нь бол нэг хэсэг юм Dota-гоор тренд болж байгаа одоо юмнуудыг комбо ч юм уу тиймэрхүү юмнуудыг хийж тэгээд бичлэг хийдэг байсан. Тэгээ энэ нэг бичлэг баг нэг 2 3 байд юм аа. Үхлийн X ёо. Гацуура засцгаая влог нэгээл гэж байна. Ёо, тийм ээ шинэ жилийн баярын тусгай бичлэгүүд. Юу яцгаана. За ойрд бичлэг оруулсангүй би ингээд хичээлээ тараад гэртээ ирэнгүүт орой болчихно. Тэгээд орой болгонгууд зовлонгоо ярианаас. Тэгээ унтангууд өглөө болчихно. Тэгэл хичээлдээ явчаал орой ирэнгүүт бас нойр үрээл. Тэгэл унтаалс ирэнгүүт хичээлдээ явах цаг болцсон байна. Иймэрхүү байдлаар ерөөхдөө хагас сарыг баг өнгөрөөлөө тэгээд энэ байдлаа засаад. Буруу гэхдээ яг үннээ хэлсэн биш үү? Алдаагаа хүлээн зөвшөөрөөд яг гоё ингээ хичээж байгаа тийм дүр зураг харагдаж байна. Бичлэг хийх цагаа буцаагаад жоох хэсгийг хийж бодлоо 50% зохицуулаад явъя гэж бодсон. Тэгээд яг одоо би анхныхаа влог бичлэгийг оруулж байна. Энэ бичлэгний цуврал хэд хүрэхийг мэдэхгүй. Анхныхаа влог бичлэгээр би яг одоо Ялка засъя гэж бодлоо. Манай Ялк том биш жижиг юм биш. Өрөөндөө таарсан нэг хөөрхөн ялк байдаг. Тэрийг хэдүүлээ ямар ч байсан засъя. За тэгэхээр ерөнхийдөө гацуураа засаад дуусчихсан. Тэгээд гацуур маань ингэж өөрөө хастсан юм байна. Тэрийг мартцсан байна. Амар гацуур байна. Харсан чинь иймэрхүү харагдчихээн да. Та нар ч гэсэн гацуур модоо засч масаагүй үл ерөнхийдөө засах цаг нь бол болцсон юм байна. Аймхаа хүмүүс үзхийг хориглоо л гэж байна. За нэг тоглоом бас гарсан л юм байна. Тэгээд энэ тоглоомыг дэлаарцгаая. Гараад ирсэн. Миний гар биш. Тийм аймхаанаас тийм. За одоо ч гэсэн аймхаа л та. Миний за одоо жоохон өөрийгөө зоригжуулах үүднээс жоохон дууд болно. Нэг өдөр хаан байсан бэ? Ингийн байх надад хаан байсан бэ? Эндээ суртхан мултрахын тул туртхангүй мэр санагдсан гэвч тэнгэрийн хаяан тулсан. Энд чинь нөгөө нэг англи хэлтэй нэсэ. Онгооч. Юу вэ? Ой. Fast. Кугата нүтэнэгүй. Чи нүтэжлэхгүй би нүтэнмэр. Куалтас намайг таваар гачтэй. Ой. Ой, Мадака. 8 жил өнгөрөөд маш олон юм өөрчлөгдсөн энэ амьдралд заяа. Миний одоо жишээ нь хамгийн наазах нэг л царай мэрэ хөгшрөөл тэ эсвэл ингээл янз янз юм өөрчлөгдсөн байгаа байхгүй. Гэхдээ нэг зүйл өөрчлөгдөөгүй байна. Нэг арай. Орны бүтээлийг хизээч өөрчлөгдөхгүй юм байна уу? Энийг арай микрофон өөрчлөгдсөн, компьютер өөрчлөгдсөн. Гэхдээ орны бүтээлийг хизээч өөрчлөгдөхгүй юм. Хөөрхөн амтэн бүр уйлаад хөвтөж штэ. Амар л тоглоом биш тэг үүндээ. Одоо ч гэсэн тоглол амар л юм. Үе бүр хөл. Шин камер гинэ. Бороо шин камер авсан биш тэг. Одоо яг хуучин камер маань хэрэггүй болсон болохоор шууд гадар санаа. Яа амар хүн би. Яа яж төгчлөлтэй юм аа. Хио. Энд дуудаарэ. Химэлэмсга. Сэрээрэ. Хучин камера сэрээрэ чи ингээд жүжигчин нас ядчих. Ямар камераар ингээд бичлэг хийгээд байдаг байсан юм бэ гэдгийг харуулъя. За яг одоо шинэ камераар бичлэг хийж байна.
Ерөөд шинэ камер бол тий би энэ камерын талаар түүхийг өмнөх ямар нэгэн видеон дээр ярьсан байж магадгүй. Гэхдээ дахиад ярьчих. Энэ Canon-ы камерыг заяа би яг нэг хүн хуучин камера 80,000-аар зарныг оруулчихсахгүй. Би YouTube-с модельийг нь харж агаад ревювийг нь үзээд ямар хуу одоо чанартай гэж тэрийг харж байгаа. Тэгээ авч исэн. Тэгээ энэ камераар нэлээ олон видео хийж исэн. Түрүүн одоо энэ видео дээр гарч иртэй нөгөө тэр хуучнуудад дурсаад тэр видеонуудыг бүгдийг нь энэ камераар хийж исэн. 100,000 биш 150,000-аар авч исэн. Ерөөдөө 500,000 гэж исэн юм аа дэлгүүрт. Тэгээд би хүнээс хуучны 300-аас яриад 150 ерөөдөө авч исэн. Тэгээд ерөөдөө 1080-аар бичлэг гэдэг нэг ийм камера. За хаяа худлаа ярих юм а 150-аар авсан гинэ. 80 чи юуны 80 вүлээ? Яагаад би толгойд 80 гэж орж ирээд байна. За бидэхгүй. Ямар ч байсан 150-аар авсан гинэ. Би ямар энэ броогоос илүү мэдгүй шүү дээ. Орны бүтээлэг бүр бодогдоо инээд бүрээд тах юм. Орны бүтээлэг зүгээр одоо энэ үед ингээ бейснаар яг одоо зүгээр байж идэгнээс зүгээр яг цэвэр яг байж идэгнээс. Тэгээ дөрөв хэлжсэн чил ерөөдөө юм даван гаруул ерөөдөө би. За одоо шинэ камер орж ирж штэ. Тэгээ шинэ камер авчаад ерөөдөө би анхны зургууд авсан байгаа. Зурагчин Гремик гэсэн анхны зургууд байгаа. Тэгээд миний дарсан бүх шилдэг зургуудыг та бүхэн яг одоо сонирхно. Фотографи Грепи by Grimix. Ялааны ялар ундааны сава. За цүхва пар ямар зургууд орж ирж шít. Төхөөрөм чиг нь. Йоо, будаа агшагч ёо. Ширээн дээр хөвтөж үзсэн төгрөг ёо. Энэ камер чинь бараг сая 500 байсан байхгүй юу. Тэгээд сая 500 гэдэг ч одоо амар мөнгө байхгүй. Тэгээд сая 500-аар ямар ч гэсэн өөртөө хөрөнгө оруулаад тэгээд мөнгөө цуглуулж байгаад ямар ч байсан авч ийсэн аа бол тод санчлаа. Одоо ер нь тэгээд тод санчлаа гэснээс за ер нь анзаарсан бол яг нэг хэдэн хоногийн өмнөөс эхлээд Pocket гэдэг аппликейшнтэй хамтарч ажиллаж эхэлж байгаа. Pocket гэдэг аппликейшн маань дотроо итгэлцэл гэдэг үйлчилгээтэй. За энэ нь одоо яадаг вэ гэхээр мөнгө цуглуулж хуримтлал үүсгэж одоо ирээдүйд нь санаа тавихад тусалдаг ийм үйлчилгээ байгаамаа. За тогтмол байдлаар мөнгөө цуглуулж байгаад авахыг хүссэн зүйлээ авах ч юм уу те. Ер нь бол утасны аппликейшн дээр мөнгө хуримтлуулнаа л гэсэн үг. Энэ үед бол бид ихтэй мөнгө хадгалагтай бол зүгээр л яг дансандаа л байлгаж идэг байсан. Тэгээ дансанд байгаа мөнгө зүгээр яж яхад бол өөрөө өсөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо цаг үе сайхан болоод ингээ янз янзын үйлчилгээнүүд гарч ирсэн байна. Тэрний одоо тод жишээ бол Pocket-ийн одоо итгэлцэл гэдэг үйлчилгээ байна. Та бүхэн Pocket-ыг татаад итгэлцэл хэсэг рүү ороод мөнгөө хөрөмтлүүлж болох нэ. Pocket application дотроо орох юм бол нэг иймэрхүү харагддаг. Pocket дотор бол маш олон үйлчилгээ байдаг. За энэ л да Pocket app итгэлцлийн үйлчилгээ ирээдүгөө бүтээх боломж гэл ийшэл орхол юм байна л да. Тэгээд хөрөмтлүүлчихэл гэж бодлоо. За нэг иймэрхүү харагдсан юм байна. Тэгээд грэмерийг нь унших хэрэгтэй болохоор та хэд бас өөртөө бас дэлгэрэнгүй судлаарай. Миний хувьд бол зүгээр л санал болгож байгаа шүү. Ирвстэй хэрхэн тулалдах вэ гэдэг нэг богино өвчлөг байна. За энийг үццгээе. Арслан. Ирвс биш арслан юм уу? Хөрхөвдөө айгаад бүр босоод штэ. Аргагүй энэ үед чи би бүр одооныхоос илүү амих байсан чи. Уг нь бороо амир хичээж та тий царай мэрэн. Сая бол яг үнэхээр яг салгандаг нэс үү. Гэхдээ ямар утгүй юм бэ нэрнгэсээ. Цаанаас нь яж буудуулаад байгаа юм байна. Яж цаанаас нь буудаад байд. Харин тий. Тоглоомны хэсгүүд ч одоо яхав дээ угаасаа ингээд тоглоом айгүй их тоглодог байсан байна. Үлэмж битнүүдийн дайралт номер 1 гинэ. Аяа энэ өдөр мэдэг үргийн цаана явж байгаа дуу маань алж шít мэдэх байх. Тэгээ тэр аниме тоглоом нь ер нь нэг 7 хоногийн өмнө Steam дээр гарсан байлээ. Дуустал нь тоглох хэсгээ мэдхгүй байна. Юу ч гэсэн ингээд хамтдаа тоглоод үзцгээе. За анхнаасаа л дуустал нь тоглох хэсгээ мэддэггүй байсан байна хөөе. Энд ихтэй айгүй дайггүй тоглоом байсан шүү тухайд. Яг тоглоход бас нэг тийм юу чаарддаг. Гарлуу гараа нь хөл рүү мэдрэмж чаарддаг. Харсан чи тоглоомор санагдцсан даа ч нэ. Оо зүйл дуусах. Тэгснэ дуустал нь тоглолцсон юм байна хөөе. Төгсгөл гэж ийн хөөе. Дуустал нь тоглолцсон юм байна. За ямар ч гэсэн ингээл тоглосоор гал дуусгасан юм байна л да. Тэр ингээд ямар аяар жоохон мэрэгцсэн биш бро. Би энэ гарыг одоо хит таслах гэсэн юм. Гар марын тастаа сурцсан биш нөгөө юмнуудынхаа, үлэмж битнүүдийнхаа. Хай сайн уу? Өнөөдөр bad dream зохиолтой эхлэдэг шүү дээ. Ийш хараад тэгээ мэдгүй байжсэн чи бичлэгэд эхэлж өглөөд шүү дээ. Ингээд юм хараа үзсэн чи бичлэг эхэлсэн байна гэснээр харж бичлэг эхлүүлж өглөөлээ. Яа би бас нэр паналтай юм. Маш олон цоврал өмнө гаргаж исэн билээ. Гэхдээ энэ тоглоом дээр бид нар ямар нэгэн хүн гол дүрийг удирдаад явах биш. Ямар нэгэн нууц зүйлийн учрыг тийшэлтэй нууц зүйл. Энэ ч аим сонирхолтой тоглоом. Тийм нэг зүгээр л нэг нууц зүйл биш мэдээж аим шиг. Одоо энийг үзэж байгаагүй хүмүүс шинээр байх юм бол юуж гарч магадгүй. Тийм бол энэ бичлэг рүү ороод үзээрэй зөө. Энэ бүр аим сонирхолтой тоглоом. Бүх цувралыг нь барыг тоглолцсон байдیں۔
Ер нь бол сонирхолтой. Хэрвээ бичлэг үзэхгүй гэж юм бол бас өөртөө сонирхоод тоглоод үзүүлээс нэлийн сонирхолтой тоглоом байгаа шүү. Энэ тоглоомыг тоглоход ямар нэгэн байдлаар яарад байх ч юм уу тийм шаардлага байхгүй ягаад гэвэл энэ бусад тоглоомтой яг адилхан биш. Хэдүүлээ зүгээр л дараа яадаг гэж явах хэрэгтэй. За энд нэг ингээд гүүр байна. Тэгээ намайг ийшээ яв гэж ихтэй энэ дэр хар хэрээнүүд цугларсан. Ой нэцлээ алчлаа. Хар хэрээнүүд цугларсан байдалтай тавтаа морил гэдэг. За энэ хот руу орох. Йоо хэрэг алчаад юу ч тоодгүй нас. За тий. Одоо ингээд цаашаа яваад тэгээд ингээ хамаагүй юм дээр дарах юм бол өрнөл нь өөрчлөгдөд байдаг нэг тиймэрхүү. Нэлээд сонирхолтой тоглоом бас байсан. Охин найрах урлаг Sims 4 л гэж байна. За тухайн үед бас нэг хэсэг Sims-ийг тоглосон байдий. Хай сайн уу. Йоо бороо турж мурцсан юм уу? Амар цэмбэр харагдаад байна энэ дээр би. Sims 4 тоглоомыг тоглож эхлэх болно. Ээ. Энд дэр ямар турхаа харагдаад байна. Миний хувьд бол энэ тоглоомыг тоглож үзэж байгаагүй. Гэхдээ өөрийнхөө дүрийг зохиогоод тэгээд зааврынхан дагуу тоглоод болох байхаа. За ямар ч зүйл нэрээ өчнэ. Миний нэрийг за одооноос намайг эхэлж Грэми гэж дуудаж байгаарай. Яг л би одоо өөрийнхөө дүрийг зохиож байна. Тэгээд хүүхдтэй байж болох. Намайг хүмүүс ягаад Грэми гэж дуудаад идэм бэ гэж боддог гэсэн чи би энэ дээр өөрийгөө Грэми гэж дуудаарай гэд хэлсэн юм биш ч те. Би энийгээр санддаг шүү дээ. Надаа энэ тэндээс Грэми гэхээс илүү Грэми гэд хэлэхээр надад амар тийм зөөлхөн санагдаад байдаг. Чи юу гэж бодож байна? Өө тэгэл нэг л өдөр нар гараад хоёрын савыг тэгэл харагдуулахаас цааш хоёрын сав дэмидээ. Яа өөрсгөө хүмүүс хийчихээ. Хоёр ирэлтчихэж юм уу? Ой юу гэдэг вэ? Хөөхөн бичлэг. За нэг ийм бичлэг болж исэн юм да. Одоо энэ ч одоос хичнээн жил өнгөрсөн юм да. Энэ дээр ямар ч байсан 7 жилийн өмнө гэж харагдаж байна. Ай. За эшигээ нэг хальт орё да. Ай. гэдэг. Яа. За би өгөнд баялжтмаатай хамт ирсэн юм баг. Тааж баялжтмаа надад олдохгүй. Би баялжтмаагийн зургийг за хамт ганц зураг авахуулаад тэгээд энэ бичлэгэн дээрээ ганц оруулж марах юм. Тэгээд ерөөсөө олдохгүй юм. За бүх юу сайвар ичдэг гэснээс би өөрийнхөө дээр юмнуудыг үзэхээр ичээд байдаг ч гэсэн яг энэ бичлэгийг үзсэн чи бүр иччихлээ. Тийм болохоор би жоо холоос үзлээ. газар үзлээ. Хай. ...2017 оны 8 сарын 4 гэхэр чи юу гэж одоо 7 жилийн өмнө гэхэр энэ бичлэгэн дээр гарч байгаа за нэг ойролцоогоор 12-3 настай хүүхдүүд одоо бас л 20 нас хүрсэн байх боломжтой юм өө. Дараа нь хоол ичээд тэгээд нутгийн зүг жолоогоо би энэ бичлэгийг бүтээж чадахгүй байна төгсгөлийн харин. Хоолоо идэх гэж байгаа сэтгэл ямар вэ? Амар өсөөд юм. Хоолоо ичээд явна те. Хоолоо ичээд яваад тэгээд явж байгаа зандаа жоохон бичлэг хийгээл тэгэл миний бичлэг дуусна да. Одоо хоолоо идлээ баяртай. Би өөрөөсөө ичиж өглөө энэ бичлэгийг гарга бай. Энэ зогсоо. Цагдаа дөө энийг зогсоо. Энийг бөли. Сая би биш шүү. Энэ танд юм аанда. Айжгаа ч гэсэн би бодуулгаар шийдсэн байгаа. Эсвэл дахиад урахчих болохоор бас тухайн үедээ л тийм хэрвээ бүтлгүүцчих юм бол за би нэг амьдралдаа нэг юм бас нэг үйлдэл хийжсэн. Зөрөгтэй юм шиг үйлдэл хийжсэн. Үсээ ингээд цагаан өнгөөр бодуулж исэн. Яа. Нүдний хар шил авсан байгаа. Тэгэхээр гаднаасаа жоохон цагаан харагддаг. Тэгээд үс маань жоохон цагаан дуулчих юм чинь. Тэгээд тэрийгэ зүгээд зэм харагдана. Тэгээд тэрийгэ зүүж байгаа нь ингэж байгаа нэг бишээ. Гар мараар стил өгч мэддэг нэсээ. Зүүн зураг авахулж Facebook дээр хийж магадгүй. Бисийн ёо ийм өстэй болцсон гэдэг нэсээ. Тоглолтог байсан. Тэгээд хэдэн жилийн дараа ийм өстэй болцсон гэдэг нэсээ. Тэрнээс хойш миний өс бол нилээн унаж эхлээд шингэхэн болсон. Тэг болохоор манайхаа тийм юм хийх гэж байгаа бол нилээн бас тооцоотой байгаарай гэж зөвлөё. За энэний хувьд бол нэг иймэрхүү юм болж исэн юм аа. За guys тэгээд өнөөдрийн байдлаар хэдүүл ямар ч байсан өмнөх бичлэгүүдээс эднэрийг үзлээ. Магадгүй энэ цувралаас тэгж яагаад үргэлжлэх нь бол тодорхой. Тэр үед одоо үлдсэн бичлэгүүдээсээ үзье. Тэгээд өнөөдрийн байдлаар ямар ч байсан энэ хүрээд зогсоё. Өсрэл жилдээ нэг ч юм уу те ингээд нэг тийм зайтай байвал зүгээр санагдаж байна. Тийм болохоор энэ бичлэг магадгүй дараа жил үргэлжлэх бах. За тэр бол мэдээж өөр бичлэгүүд орно л да. За тэгээд тэр түр бай гэдэг. Бусад бичлэгүүд дээр уулзсаа болно. За. Бай. Дорны бүтээлийг харангуут инээд түрээд тах. За бай.